Сайн бацхан үзэгчдээ эрүүл өдөр өглөө хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдрийн өглөөний зочноор за тус итгэл ундрах болох төрийн бас байгууллагын тэргүүн за бас энэ олон нийтэд эмийн ургамлын ач холбогдлыг бас танилцуулж яваа. За давхраас уламжлалт анагаах ухааны барай засалт бархас ихт мэнд оролцож байгаа. Та сайн байна уу өглөөний мэнд? Сайн байна уу өглөөний мэнд? Бүх үзэгчдээ бас өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр манай телевиз бас одоо пүрэв гараг болгоныг уламжлалт анагаах ухааны гэж одоо онцолж байгаа. Тийм учраас одоо бид хөө өнөөдөр бол одоо үзэгч та бүхэндээ бас зориулад бид хоёр уламж танаах байна. Тэр дундаа энэ эмийн ургамлын талаар та бүхэнд бас дэлгэрэнгүй бас олон талын мэдээллийг хүргэхээр байгаа. За тэгэхээр хоёлаа нэвтрүүлгийн эхэнд яг одоо сүүтний үйлрэл болж байна тийм ээ. Ханиа томооны үйлрэл. За түүнээс гадна бас COVID-19 вируст дэлхийн нэг бас айдас давтуулад байгаа. Тийм учраас хамгийн гол нь энэ үед нөгөө хүн болгоны дархлаа гэдэг зүйл хамгийн чухал гэдэг бас эрүүл мэндийн байгууллагад анхааруулад байгаа тийм ээ. Тэгэхээр яг энэ уламжлалт анагаах ухаанд дархлаа гэдэг зүйлийг бас яаж авч үздэгин яаж дархлаатай байхыг бас зөвлөдөг бай тийм ээ. За тэгэхээр хүний бид бол хүн бүхэн дархлаа гэдэг нь хамгийн чухал зүйл байдаг. Ер нь нэг номерт одоо яг энэ ковидтай холбоотой бас дархлаагаа анхаарах нь хамгийн чухал аа. Тэгээд дархлаа бол хүний бүх эрхтэн системийг ер нь өөрчлөөс одоо дахиж өөрчлөлт өртөхгүй байхын тулд хүн дархлаагаа байнга одоо тэмжиж хэвстэй. За тэгээд манай Монголын одоо анагаах банд бол уламжлалт анагаах банд бас дархлаагаа дэмжиж байсан бүр эртнээсээ бол маш их олон тийм одоо арга хэлбэрүүдтэй байдаг. За тэрний нэгэнд бол нэг номерт хоол хүнсээр бол маш их дархлаагаа дэмждэг байсан ба уламжлалт хоол хүнс. За хоол хүнсэн дотор бол нэгт бол одоо сүү цагаан эдэнээс гадна бас махан бүтээгдэхүүнээр бас их дэмждэг. Тэгээд тэр одоо сарымстай шүл бай, надууны шүл бас сарым юутай, арстай шүл, битүү шүл гэсэн тэгээд таван цэлийн шүлүүд хүртэл бүгд энэ чинь манай Монголын уламжлалт ухааны л бас маш олон 100 жилийн турш одоо баталгаажиж ирсэн. Тэгэхээр энийг авах бас саврын үгэн хэрэглэх шаардлагатай. Дээрээс за ер нь арц чацаргам бусад юмс яг Монголынхаа одоо юу байгалийнхаа эмийн ургамал бас тэгээ байгалийнхаа жимс нэг аа шүү тэ тэрээр бол одоо чацаргам анис тэгээд чоны гэлэг олон тийм төрлийн жимсүүдээр бас дархлаагаа сайн дэмжиж явах шаардлагатай байна. Тэгэхээр гол нь бас хоол хүмүүсийн хөл бас онцлаад дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. А тэр зүгээр Монгол хүний бие онцлогт бас тохирдог байх тийм ээ маш мэдээж олон 100 мянган жилийн туршид бас одоо батлагдж ирсэн энэ хоол хүнсээрээ дамжуулж бас эрдэс бодисыг дархлаа бас нөхөж ирсэн болов уу тийм ээ. Тийм аа. Тэгэхээр одоо бидний ч гэсэн багаас нь байхад ер нь л бага байхад л бид нэрийг бас яг тэр уламжлалт дараагаар л хоол хүнсээр дэмжижсэн байгаа байхгүй. Тэгээд тийм учраас одоо ер нь хөдөөсөн хүмүүс бол хүүхдүүд бол их эрүүл ширэг байд өссөн байдаг. Одоо тэд нар ч цагаан идэг маш өргөн хэрэглэжтэй өдөр тутам цагаан идэ. Өдөр тутам тэр одоо юу гэдэг одоо тэр хямцгтай шүл өгд юм а. Тэр бол хүний дархлаанд бид тэр баг багт маш сайн. Дээр нь тэр таван цэлийн шүл тэгээд сарымстай адууны төр шүл мөлөд чинь маш сайн дархлааг дэмжиж исэн байгаа байхгүй. Тийм болохоор ер нь хоол хүнсэндээ одоо томчууд гэлтгүү хүүхдүүдийг яг уламжлалт энэ хоол хүнс явал сайн өгч явах шаардлагатай. Тэгэхгүй л хүүхдүүд маань яг энэ уламжлалт хоол хүнснээс жоохон хөндөрчод байгаа байхгүй. Ер нь аль тэр бол анзаарахтай л да тийм ээ зөвхөн одоо хоол хүнс гэлтгөө ер нь одоо тэр зөв миний залуучууд тэрнээс залуу хүмүүс л одоо яг энэ уламжлалт анагаахны талаар ер нь ойлголтоос муу тавиад болоо тийм ээ. Төсөөл байгаад байх. Жишээлбэл одоо зүгээр ингээд нэг хар ухаан нэр ирээд ойлголоо гэж байгаа юм шиг тийм ээ. Гэтэл энэ бол одоо өнөөдөр анагаахын бас шинэ ухаанаар батлагдаж байгаа зүйл ба тийм ээ. Тийм. Тэгэхээр одоо хойш үдэл гол нь энэ уламжлалт анагаахныхаа хоол хүнсийг цагаан дээр жимснэ ямар их ач холбогдолтой гэж бид нэр бас сайн сурчилж ойлгуулж бас хэрэглүүлж авах шаардлагатай байгаа. Тэгэхгүй бол хүүхдүүд маань одоо яг сүрэн иргэншлийнхаа одоо орчин үеийн хоол хүнсэнд л дурлаад байгаа байхгүй юу? Тийм. За эргээд хэлээ суур өвчлөлүүд одоо ерөнхийдөө жишээл одоо ингээд хавруулаад ихээр тийм ээ Монгол хүнд маань суур өвчлөлүүдээс эргээ сэтэрдэг гэдэг чтэй тийм ээ. Тэг энэ үед бас мэдээж уламжлалт анагаах бас илүү хүчтэй бас илүү үр дүнтэй байдаг болов уу? Ямар суур өвчлөлийн үед юу нэг ямар бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж ивэл ямар аргаар уламжлалт ямар аргаар бас одоо арга хэмжээ авч ивэл зүгээр гэдэг юм болов. Тэгэхээр суур өвчлөл бол ер нь
манай Монголын хүн ам дотор бас их байгаа даа. Тэгээд энэ сөрөгчлөг олон хүмүүс хожуу үед нь илрүүлээд байдаг. А эрт үед нь илрүүлж одоо тэгээд шаштанд нэмжлэх шаардлагатай. Эмчилж байгаа хүмүүс болвол ер нь хүндрэхгүй тэгээд хор тавтар гэх юм төртөхгүй байхгүй. А тэгээд юу вэ? Энэ сөр өвчлөлийг Монголын одоо энэ анагаах ба бас дуламжлалт анагаах ба нараа яаж итгэж яах вэ? Бас нэг тоол хүнсээрээ дэмжиж өгдөг. Хоёрт нь болохоор бас одоо яадаг эмийн ургамал шүү дээ, тийм эмийн ургамлыг маш их хэрэглүүлж байсан байна. Тийм болохоор нөө өвчлөлийнхаа шат шатнд одоо ямар ер нь өвчлөлийн анхан шатнд байна. Ер нь бас дунд шат одоо ер нь өвчлөл хүндэрсэн шатнд ч гэсэн хэрэглүүлж байсан байна эмийн ургамлыг. Тэгээ эмийн ургамал чи өөрөө тэр алийн өвчлөлийнхаа өвчлөөсөө шалтгаалаад бас үрдэн үзүүлж идэг. Тийм болохоор нөгөө эмийн ургамал бол юм бага бас дангаар дийлдэггүй тийм тал байдаг. Тийм олон ургамлууд хавсарч ийж бас үрд үзүүлэх. А ер нь бол эмийн ургамлыг курсээр нь тэгээ тэр тун хэмжээг нь бас тааруулж зөв тааруулж өгөх юм бол бас үрд үнд нааштай байдаг. Тэгэхээр бас эмийн ургамлалтан хэрэглэхээс гадна давхар нь уламжлалтын бас бусад аргуудаас ойлж ийж бас илүү үр дүн төрдөг байлаа тийм ээ. Барай засаал одоо гэх мэт зүйлсүүд бас давхараас шаардлагатай юм. Бас шаардлагатай. Ер нь дотроос хүнийг эмчлэл одоо эмийн ургамлын хаалтнаас эмчлэхээс гадна бас давхар ер нь хүнийг энэ уламжлалт барай заслын аргаар гаднаас нь дарж өгвөл бас барьж байгаа хүний бодисын солилцоо болоод дархлаа нь маш их ач холбогдолтой байдаг. Тэгээ ер нь бүх төр совг хий тий голын хий савны бүх хийнүүдээ гарах. Тэгээд ер нь тэр бомб зүү төөнөр нарч маш их ач холбогдолтой байдаг. Тийм болохоор уламжлалт барай заслыг бас хүмүүс зөвхөн барай заслт очиж хэлэх гэдэг. Түл гэрийн нөхцөл ч гэсэн нэг нь одоо тэр гэр бүлээс нэг нь барай заслын нэг жоо анхны мэдгтүнтэй болсон байхад одоо хин нэгэнд одоо гэрте бас хэвтэрт байдаг ч юм уу өндөр настан хүүхдүүд гэрээсээ гарах шаардлагагүйгээр бас гэрте одоо барай заслын аргаар эмчлэх тийм боломжтой тий. Аха. Тэгэхээр сая үлээнс нэг сөөр өвчлөл гэдэг ба. Дээс удаа ингээл хаврын үйлрэлж хөвчүүд ирс бая одоо ахандууд ярьдагтай энэ хууч хөдлөөд байна гээл тий. Тэр болгонд одоо ингээд ерхэт бол энэ хэрэглэхин зөв үү эсвэл яг хоёлаа одоо өндөр эмийн ургамлыг онцолж байгаа учраас энэ эмийн ургамл хоёрын одоо ялгааг таваас хэлж өгөөч тэмээ. Сул олон давуу тал нь одоо юу байж болох вэ? Тэгэхээр эмийн ургамлын ялгаа бол маш их байгаа. За эми бол ер нь аливаа өвчлөлийн яг эмчнэр бол өвчнөнд тааруулж бичиж өгч байгаа. Тэмдэгтэн тэмдэгтэн тааруулж бичиж өгнө. Тэгээд бас ер нь эмиг бол яаж юм гэхээр ер нь хүндэрсэн өвчлөлөд их хэргэлдэг. Ер нь хүн шатнд юм уу эмчилгээний маш одоо хүнд шатнд тэр шаардлагатай нөхцөлд ийм тариа хэрглэж. За тэгээд бүр хүндэрсэн тэр хорт хадвар мутарт яалтч хүл хэрглэж байгаа байхгүй энэ тариа хэрглэж. А тийм ч бас нан мемэр урмлыг л яг хөнгөн шатн дээр хөргөж хэрглэж байвал их сайн. Тэр хөнгөн шатны юу гэхээр хуурын хөнгөн шатн дээр хүмүүс шууд антивит хэрглэж гээддэг. Боруу одоо бол боруу дэлхийн нэтээр одоо энэ антивитгээс татгалцах шаардлагатай гэдэг та тийм болохоор ер нь аливаа өвчлөлийн хөнгөн шатндар бодлол ерөөсөө эмээ урмлыг одоо жишээлэх юм бол нэг ханиа том хөрлөө хоолоо өвдлөө тий. Тэгэхэд бол эмээ урмл нь хэрэглэж байгаа юм бол их зүгээр бас ходоодны шаргалт ер нь бүхэл өвчлөл төр бол анхны суурь шалтгаандар бол эмийн урмлаа хэрэглэж байгаа нэг зүгээр ягаад гэвэл сөрөг нөлөө баг антитег шиг антитег бол мөөгн зөртөх гэсний ашигтай бэрхтээр үдэг устгах олон янзын тийм сөрөг нөлөө бас явж идэг тэгээс сүүлийн үед антитегээс татгалцахыг л уриалцсан байна. Тэгээ бас миний анзаарснаар эргээд нэг сөрөг нөлөө одоо нэг сул тал гэх юм уу тийм ээ. Эмийн ургамал яг бас яг арай удаан хугацаанд үйлчилдэг юм болоо. Эм чийлэл яг хэрэглэхэд тэр дороо л одоо шууд шинж тэмдэг бол арилдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас тэр тал дээр нь одоо тийм учраас бас хүмүүс жоохон хэрэглэх нь бага байх юм болоо. Ер нь одоо өөр сул тал гэвэл бас юу гэж болох вэ? За эмийн ургамлыг антитег эм антитег дэргэд бол мэдээж зөөл эмчилгээ гэж яддаг. Тийм болохоор шууд одоо ингээл нэг өдрийн дотор шууд өвчин намдах ч юм уу шууд эдгэрнэ гэсэн тийм бол ойлголт байхгүй. А ер нь явцын донд бол яг оо эмийн ургамал чинь одоо 7 хоногийн дараа юм уу 21 юм уу курсээр эмчлэх төрх юм бол үрдөнгөө өгдөг. А тэгээд бас эмийн ургамлаа манай Монголын ард хүм ер нь их сайн мэддэггүй юм билээ. Мэддэггүй.
ай цөөхөн хідэн хүмүүс яг хөө ингээд хэсгээсээ ч юм уу эсвэл жоохон өнтер яалч ч нэг өвчин мэд тусах үед тийм ургамал сайн гэж сонсоод тэгээд яадаг одоо сүүлийн үед интернет бисер мэдээлэл жоохон олоод бас энэ ургамал сайн байна гэж одоо жоохон анхаардаг болчиход байгаа. Тэгээд ер нь эмийн ургамлын мэдээлэл сурталчилгаа тэгээд энэ уламжлал ангаа ухаанд эмийн ургамал ямар их ач тустай байсан тий. Энийг сайн ойлгох энэ залуучууд ер нь арт өмд хэрэгтэй санагдсан. Яг би бас яг энэ асуудлаар судалж явах хэвчээд бол тэнийг нэг цахим машинд бас тэнтэй холбогдсон шүү дээ тийм ээ. Тэгээд яг анзаарсан нь нэг шидэт ургамлууд тийм ээ. За бас нэг юу лээ эмийн ургам сонирхсны групп гээд айгүй тийм эрэлттэй группуд байсан. Тэгэхээр энийг дагаад бас хүмүүс яг эмийн ургамл гэдгийг бас одоо сонирхож эхэлж байгаа юм болоо тийм ээ. Ер нь хэрэг эрэлттэй байгаа бай. Одоо сүүлийн үед харин нэрлэл хэрэгтэй болсон. Ягаад гэвэл энэ коронавирус дамжуулаад хүмүүс нэг бас нэг сануулга өгсөн болоо. Ягаад гэвэл хүн сор өвчнө эмчлэе. Тэр нь бас эмийн ургамлыг хэрэглэж үзье гэсэн сонирхол маш сүүлийн үед гарч ирж байгаа байхгүй. Тийм болохоор эмийн ургамлын одоо тэр сайтуудаар маш их мэдээлэл яваад нэг нэгнээсээ ургамал сурах, солилцох, тэгээд ургамлын талаар мэдээлэл авах тийм нүд маш их байгаад байгаа. Тийм тэр тал бол бас зүг гэж бодоод байна. Тэгэхээр манайх нь бас нэг суултал нэгэл нэг хэсэгтэй шуургал тэгэл хийждэг шүү дээ тийм ээ. Тэгэхгүй тулд ер нь эргээд яг энэ эмэр гомлын ач холбогдлыг зал нийтэд таниулахын тулд илүү таны яаж таниулах зүг гэж бодож байна. За ер нь тийм болохоор эмийн ургамлыг энэ талаад энэ уламжлалт ангаа ухаанд ямар их ач холбогдолтой байсан хойшоч гисэн бид нар бас баян амьдралтаа хэрэглэх энэ тулд бид нэр одоо интернет сайт олон нийтийн мэдээллээр маш сайн түгээх, нэг түгээж өгөх мэдээллийг сайн дамжуулах хэрэгтэй. Тий. Хоёрт болохоор хүмүүс маань яг сайн хэрэгжилж үзэх юм бол хэрэгжсэн хүмүүс дараа дараа өөр хайч үдээ ч юм уу ер нь хүмүүст дараа дараа бусад хүмүүстэй зөвлөгөө өгөөд яваа тийч болдог. Тийм болохоор энэ талаар л манай ер нь радио телевизэд маш сайн сурчиж яах нь хэцүү. Иргэд бас нөгөө нэг миний анзаардгаар бас нөгөө бүтэц тогтолцооны асуудлаас манад байх шиг байна тийм ээ. Жишээлбэл хүн нэг ямар нэг шинж тэмдэг илэрлээ, өвчин зовоор илэрлээ гэхэд шууд мэдээж эрүүл мэндийн байгууллага танддаг. Хамгийн ойрхон жишээлбэл өрхийн эрүүл мэндийн төвд тийм ээ. Гэтэл тэнд одоо нөгөө нэг Европын ханд суралцсан эмчнэр байж байгаа. Тэгээд тэрийн хадаагаа бас нөгөө эм бэлтгэлүүдийг бас бичиж өгдөг шүү дээ тийм ээ. Тэргээ эмчийн заврын дагуу юм хэрэгждэг. Тэгэхээр яг тэнд олон болдог бол тийм ээ. Уламжлалтай бол мэдрэлгүй байгаад энэ эмийн ургамал санал болгож идэг болоос давуу тал болох юм болов. Тэг наас ч бас их чухал. Ягаад гэвэл яг эмнэлгийн байгууллагын хүн эмчтэр очиод ингээд өвчтөнгөө тасуугаад яачихад эмийн ургамлаа сайн бас давхар бичиж өгөөд яг хэрэгтэй эмийн ургамлаад энэ зөвглөөд ингэж хэрэглүүлж яхих юм бол бас сөрөг нөлөө нь бага. Дээр нь эмийн ургамлуудыг ч гэсэн хүмүүс хэрэглэж мэдчихэд илүү ач холбогдолтой байгаа. Яг энэ ер нь хүртээмжийн асуудал ер нь хэр байдаг бол тийм ээ. Яг одоо таны бодлоор яг энэ салбарт байгаа хүмүүс яг одоо жишээлбэл хүн болгоод одоо ингээд сонирхоод хэрэглэе гэхэд эмийн ургамлын хүртээмж одоо үйлдвэрлэл гэх юм уу. Ер нь яг одоо Монголд ер нь хэр их хөгжиж байгаа юм бэл. За энэ бол хүртээмжийн үед бол тийм сайн биш, хангалттай биш. Ягаад гэвэл цөөхөн идэх хүн л ургамлаад сун яг удирлалтанд тааруулаад бас эмийн ургамл төөх сар хугацаа бидэг. Тэр хугацаанд цөөхөн хэдэн хүмүүс л ургамлын одоо эмийн ургамлуудаа тий тусгаушралтай компаниуд нь төвөд авцсан байждаг. Тэгээ нөөц боломж бол ер нь жоохон хомс талтай байдаг. Тэгээ бас тий эмийн ургамлч нөгөө бас уламжлалын нөгөө тан болоод бас олон юмд ордог учраас ховор эмийн ургамлууд нь олдохгүй тасалдсан. Тэгээд хэрэгцээтэй тэгээл нэг нэгнээс маш их хайсан. Тийм асуудлууд маш их байдаг. Гэтэл ерөөхдөө одоо үзэгч маань ойлгож анхаарч авах хэрэгтэй тийм ээ. Эм гэдэг бол яг хиймийн бүтээгдэхүүн бас хүний бид үзүүлдэг сөрөг нөлөөлөлүүд байдаг бас яг хүмүүс сүүлээд хүмүүлээ анзаарч мэдээлэлтэй болж байгаа. Гэтэл эргээд манай Монголын нөгөө байгаль гэдэг чинь ямар ихснээс ахан баялаг үлээ тийм ээ. Энэ байгаль дээрээс төвж авсан яг байгалангаар сэвэр бүтээгдэхүүн эмийн ургамлыг бол хэрэглэнэ гэдэг бол юунаас илүү бас олон төрлийн сайн тал байгаа хэрэг тийм. Тэгээ ачаад бол маш их байгаа. Тэгэхээр энийг яг гол нь эмийн ургамлаа сайн бас арт хүм маань мэддэг болоод тэгээд нэг хэв хэмжээтэй тэр доод тунгаар хэрэглэх юм бол ямар ч өвчнөд бол одоо үр дүн маш их
сайн өгдөг. А дээр нь бол эмээ ургамал түүхт тусгайшралтай эдгэн компаниуд байдгийг мэлээ. А ер нь хой хүмүүс ч гэсэн 100 яах вэ гэд өөрсөө хэрэгцээнд бол бас түүж болдог байх. Ер нь тэгээд хэрэгжилж байгаа юм бол ер нь бүх хүмүүс л ачаатал бодлоо өрн тэ эмээ ургамал. Тэгэхээр бас нөгөө нэг сүлийн дээр бас эмийн зөв хэрэглээ, зөвхөстэй хэрэглээ гэж тийм ээ. Тэр шиг бас яг эмийн ургамлын хувьд бас зөв зөвхөстэй хэрэглээ гэж байгаа юу? Эмийн дээр ер нь илүү анхаарах хэрэгтэй. Хүмүүс ер нь бол одоо нэг нэг саяллаа шүү дээ. Нэг нэгсээ сонсоод тэр сайн гэж энэ тэрийг хэлээд үзээч гэлд ийдэж шүү дээ тийм ээ. Тэгэнгүүт л нөгөө хүмүүс за одоо нэр манай дөрхөн ургаж илээ гэдэг тэрийг одоо аваад шууд хэрэглэж гээд иддик. Тэгэхээр иргэд яг эмийн дээр анхаарах хэрэгтэй вэ тийм ээ? Тэ. Эмийн ургамал бол бас анхаарах зүйл байгаа. Яг гэвэл зарим хүмүүс зохицгой хэрэглэлээ. Яг гэвэл эмийн ургамлын чинь тун хэмжээ тэгээ курсээр эмчил их гэсэн юм олон залтууд байдаг юм. Тэрийг сайн мэдхгүйгээс болоод хүмүүс нь дур зоргоороо хэрэглэдэг, хамаагүй хэрэглэдэг. Жишээлхэн болоод одоо яг ингээд тун хэмжээг нь хэрэглэх хэвээр ургамлын чинь литр литрээр нь уучдаг. Ая хайгаар нь уучдаг тийм юм. Тэрнээс удаад нөгөө эмийн ургамл чинь нөгөө яг нөгөө үйлчлэл нь өөр болоо явчдаг. Жохур дүнгөө өөхгүй ахаар аймын ургамал муу зарим өвчлөлийг дийлэхгүй байх гэж ингээ буруу яагаад. Яг зөв хэрэглэх юм бол ач холбогдол маш ихтэй. Тэгэхээр яг энэ зөв хэрэглэхийн тулд мэдээллүүдийг хаанаас авч болох вэ? Жишээлбэл тантай жишээл яаж албат вэ? Яг мэрэгжлийн үнээс жишээлэл авах хэрэгтэй байх л та тийм ээ. Яа ийм их сурвалжуудыг ер нь одоо хаанаас авч ивэл зүгээр. За энийг бол аймын ургамал судалсан компаниуд бас байдаг. За аймын ургамлын судлалын төв гэж нэг тестер байлээ. Тэрнэр бол яг эмийн ургамлыг одоо яг нарийн ингээд ийм ургамал, ийм ач тустай тийм бүр нарийн ингээд эмийн ургамлын судлалаас бас авч байгаа. А бас эмийн ургамал судалсан компаниуд байна ганц нэг. Тэднэрээс яг мэдээлэл авна. Яг ямар ургамал ер нь Монгол хэдэн төрлийн эмийн ургамлыг ашигтай. Тэгэхээр юу юун сайн гэдгийг бас их сурвалжууд маш цөөхөн байдаг. Гэхдээ яг хоёр гурван хүмүүсээс би ч гэсэн одоо тэгж олж авч ирсэн. Одоо 30 гаруй судалсан юм урамд сарж байгаа. Нэг хүн байдаг. Тий, компани хөвсгөлийн тий компани. Тэндээс би бас их сурвалж авч бас юм урамлуудаа судалж. Үнэхээр юу юунд хэрэгтэй одоо мэдхгүй зүйлээ би ч гэсэн өөр бас мэдээ суралцж л явж байгаа. Тэгэхээр үзэгтэй ерхэд бас зөвлөгөө өгөхөд бол тийм ээ. Ямар өвчнө үед бид нар зөвлөл төгөөмөл толгарч байгаа ямар өвчнө үед ямар юм урамл хэрэгтэй байж. Жишээлбэл одоо дарслт ихсэх ч юм уу тийм ээ. Гэх мэт өвчлөлүүдэд бол одоо ямар бас эмчилгээд сайн мэдэх вэ? За тэгэхээр ер нь эмийн урвал бүх өвчлөлт орж ийн тийм тохирсон эмчилгээнүүд байгаа. Одоо тэгэл зүрх, ходоо дотор байна, үе мөч байна, тариатлагаа ер нь тэгэл ер нь бүх хэрэгтэн дээр л эмийн урвалууд орж байгаа. Тэрэнд яг хэрэгтэй эмийн урвал тохирсон урвалууд нь байждаг. Тийм тэгэхээр одоо даралт ихтэй хүнд гэх юм бол одоо тэр цусаа хангамж даралтыг бууруулах тал дээр бол юу яаж байгаа. Одоо цагаан дайл цус цэвшүүлэх цусаа хангамж тархитлогоо яг цагаан дайл гэж нэг урамл орж ирдэг. За өөр бас даралт бууруулах юм гэх юм бол юу яадаг. Ер нь чаг мөг байна. Тийм тэр бол хүний нөгөө цусны холестерин нөг бууруулж өгдөг. Тэгээд ер нь ингээд харуулт өгсөн харуулт харуултын дараах үед чаг мөгийг бас сайвлгадаг. Ер нь ходоо дотор ялх цус бүхэл юмд бол бас хор тавдрыг эсэргүүцдэг учраас одоо чаг мөгийг бол бас сайн ууж авах шаардлагатай юм аа. Жирэ хүн ч гэсэн ууж авах гэх юм гоо. Илүү нэг анзаарэгдэг нь бас нөгөө хүмүүсийн манай иргэдийн сайн мэдэж байгаа нөгөө жирэмсний үед юм урамлуудаас хэргэлдэг штэ тийм ээ. Тэг гих мэтэр бол ер нь олон тохиолдолд байх сая. Бас өөр ер нь жишээдтэй хэлвэл тийм ямар өвчнө үед ямар одоо хамгийн энгийн түгээмэл байдаг ургамал жишээлэл юу вэ тийм ээ? За тэгэхээр жирэмсний үед гээд ярихад бол жирэмсэн үед бол ер нь ихэнх эмээ ургамлууд хоригдтой байдаг. Тэгээд эмчийн зөвлөгөөгөөр эмч яг ямар ургамал уу жишээлбэл нэг эмэгтэй бүөрн өвдөд байгаа. Тэмцэх тохиолдолд одоо боролцно гэдэг ургамлыг одоо 2-3 сар уу гэдэг юм яг эмч бичиж өгсөн тавс уудаг. Тэгээ ер нь их ургамлууд бол жирэмсэн үед хориотой байдаг. Зарим ургамлууд бол бас хүчтэй нөлөө үзүүлэн золбох бас нөлөө үзүүлдэг. А харин төрсний дараа бол энэ ургамлууд бол болдог. Ямар ч ургамтай бас уу.
Тэгэхээр та эргээд бас нөгөө сайн хэлсэн оо эсрэг зал тийм ээ анхаарах зүйл оо юу гэдэг вэ? Яг эмийн ургамлууд яав гэдэг. Ямар үед оо хэрэглэхгүй байх нь бас зүг юм болоо. Яг шинж тэмдэг илрүүл за ийм шинж тэмдэг илрүүл бол энэ ургамал сайн гэл хүмүүс уучих магадaltaй шүү дээ тийм ээ. Ер нь бол хориглох зад жирэмсэн хүмүүс л байгаа та байдаг. Тэгээд ер нь бусад жирүүд бол гайгүй. Аа нэг ганц оо илэгний хүнд илэгний хатуур илэгний хор тавдртай үед бол бас нэлэгний эм эмтэй бол эмнэгтэй бол хасарч уухгүй бас хэмшнэр хоригсон байх тийм залт байгаад байгаа. Аа тэгээд юу яа өөр ч одоо ер нь яг хүүхдүүд бас тунгийн тааруулаад өгч болдог. Ер нь бол сөрөг гаш нөлөө бол баг. Баг шүү дээ тий баг л байхгүй ч ярьдаг. Яг бас нөгөө эм урамдлын бас юуттай хүн байж болно харшилтай хүн байж болно. Харшилтай хүмүүс бол тэр харшлаа сайхан эдгэж эмчил чид бас эми урамдлаа хэрэглээд явбал эм антибиотикны дэргэд дотоод сөрөг нөлөө багтаа шүү дээ тий байхгүй л гэж бодож байна. Тэгэхээр бас өмнө нас нэг эрдэмтэнтэй бас ярилцсан л да. Тэгэхээр хамгийн гол нь нэг зүйлийг онцолж ийсэн. Эм бол одоо тухайн үед нь зүгээр яг нөгөө нэг юу гэн шинж тэмдэг дарж идэг тийм ээ. Эми урамдлыг шууд дарахгүй ч гэсэн урт хугацаанд ингэж өвч тухайн өвчнийг бол бүрэн эдгэж идэг гэсэн. Тий. Тэгэхээр яг тийм аа ерөөсөл. Тэгэхээр эми урамдал бол яг шууд тийм хүчтэй урвалыг зөвлөхгүй ч гэсэн тэгээд яг тэр 7 хоног ч юм уу сар ч юу тийм курсээр уух болжгүй л ер нь курсээр уул 3-аас 4 сар аливаа өвчлөлийнхаа суур шалтгаан үрвслийг ер нь нам дарах тий тхийн тулдуг нугаж байл их зүгээр тхийн бол үр дүн сайн өгдөг. Тэгэхээр илүү бас сайжруулах шаардлага бас байна гэж бас харж штэ тийм ээ. Тэрс маа илүү нарийн бас боловсруулах одоо ерөнхийдөө бол тод хэдэн цөөн байгуулалт байгаа юм ба штэ тийм ээ. Тэгэхээр илүү сайн мэрэгжлийн төвчөнд боловсруулж идэг бас тэгээд эрэгтэй одоо яг эрэлтэнд нийцсэн бас тэр хангамжийг хүртэмж өгс. Тийм ер нь одоо яг нийгмийн шаардлага тийм болчиход байгаа. Ер нь тэгээд бас уламжлалтын юунд уламжлалын талаар бол эмийн урамлыг сайн дэмжиж өгөх хэрэгтэй. Ер нь манай монголч гэсэн тэг уламж тамгаа ухаанаа сайн дэмжиж ажиллаж байх хэрэгтэй. Зөвхөн нэгийнхэн салбарт нь одоо нөлөө үзүүлж байгаа нэмээ урамл штэ. Тэгэхээр энэ талын байгууллагууд одоо миний мэдхий одоо тэр их шүүдэрэг нэг компани хөсөлийн компаниуд байна. Тэр гарч ирсэн байна. Хунчрыг үйлдвэрлэдэг компани гарч ирсэн байна. Хоёр тийм компани одоо өшөө бүр олон болох шаардлагатай. Дээр нь эмийн ургамлыг одоо яг үйлдвэр аргаар яхихгүй ч гэсэн цэвэр эмийн ургамлуудаа гой савлаад гой тунгийн тааруулаад яг иргэдэд ард түмэнд хүрэх юм бол үнэндээ бас ачаалаг бодолтой байгаа. Тийм болохоор энэ талаас нь ерөөсөл дэмжиж өгөх шаардлагатай байгаа. Тий. За, иргэд хөлөө бас нэг иргэдийн дунд нэг ойлголт байдаг шүү дээ. Үнэн бодлоо мэдээдтгөө бас яг батлагдаагүй. Нөгөө нэг амьтны гаралтай бүтээгдэхүүн хэрэгэлдэх шүү дээ. Тийм ээ. Энэний талаар юу нэг гэж боддог. Амьтны гаралтай за яхаа нөгөө тос тосон бүтээгдэхүүн зэрэг байж болдог л байх. Нөгөө эд эрэхтнийг нь одоо шууд хэрэглэх. За энэ илэг бол илгэн цай гэх мэт шууд гэж ойлголтууд байдаг шүү дээ. Энэ дэлтэр та зөвлөө гэж. За, энэ талаар болохоор яг өртөр үеэс бол бас уламжлалтаараа яг ангаах хүнд байсан юм уу сайн мэдхгүй. Гэтэл ер нь хүмүүсийн анд амьшиг бас тийм ч амтны юм ч юм хэрэгтэй гэж айгүй их яригддаг. Гэхдээ одоо сүлд бол шинжилгээ ухаанаар болохоор нөгөө батлагдаагүй учраас эмч эмнэлгийн ажилчид бол яг шууд амтны тэр мах цус тэг хэрэгтнийг бол шууд ингэж хэрэглэхийг бол хориглодог. Тэгээд шинжилгээ ухаанд батлагдаагүй учраас хэрэглэх хэрэггүй гэж яг яагаад гэвэл юу яаж байгаа. Тэг сөрөг үр дагавар маш их байдаг. Шилмэл одоо тэр тарвнаас тарван тахал тий тэр чинь илрээд олон хүмүүс одоо тарвны ид хэрэгтэн газар дээр нь маш хэрэглээд амьс алдсан тохиолдол зөндөө байдаг. Ер нь тэгээд зэрлэгийн амьтны юм шууд түгээр нь хэрэглэх юм бол эрсдэл өндөртэй амьс алдах магадлал өндөртэй гэж үздэг. Өтөрхөн бас яг би мэдээл авч байгаа санаа зоны зөвчин судлал өмнөсний зүгээс анхааруулж байсан. А Монголд нөө одоо жишээлбэл яг энэ үйлрэл галзуу өвчнээ тохиолдол бас их өвчтдэг, бүртгэгддэг. За гэтэл Монголд иргэд нөгөө нэг дэлхийн нийтэд яг нөгөө нохоогоор дамждаг гэдэг боловч Монголд их хэвчлэн нөгөө зэрлэг амьтан буюу одоо чон үнэг хэмтэр алддаг гэж тий. Тэгэхээр энэ нь иргэд нөгөө нэг жишээлбэл чоныг одоо зүрхмөх гэж чонтой холбоотой бас идэлтэнд хэрэглэхэд энэ үр дамжаад бас галзуу гэх мэт олон бас юм өвчин бас алдах магадaltaй байна. Тий, ер нь л
галзуу тэгээ ер нь бус дөөр янз янз өвч авах магадлал өндөртэй байдаг. Одоо жишээл хүмүүс шимэгч хорхоо байж тээ амьтанд маш их байдаг учраас одоо амьтны тэр илэг одоо ингээд цус төлжүүлэхэд сайн гээл түүхий илэг залхих гэдэг болох шилгэн дотор тэр нэг одоо шимэгч хорхооны өндөг дөхрөний юмд бол маш их байд тийм ээ. Тэрийг одоо Америкийн тэр нэг нэвтрүүлгээр гарч байсан. Тэгээд тэр туузан хорхоо тэр шимэгчийг ингээд үржүүлээд ингээд яхад хөшнөө метр 9 метр л тийм бол. Тэгэхээр амьтнаас алц хөшнөөс аа өөр янз янз шимэгч хорхоо өөр олон халдварт өвчнүүд. Эрсдэлтэй. Дээр нь хэрүү одоо ингээд амьтан үнэхээр сайн байна гэл тийм тийм амьтан маш сайн гэд одоо хүмүүст ингээд мэдээл өгчих юм бол бас юу яахгүй одоо 20-тай амт юм эсвэл амтан байгаль руугаа хүмүүс маш их халдах тийм юутай болчихно гэсэн үг. Тэгэхээр үзэгчт мэн яг мэрэгчлийн үнээ сонслоо тийм ээ хамгийн гол нь та бүхэн хүнээс дамжиж одоо хүний өгөнд хин нэг нэгэнд одоо яг баталгааж өгөх зүйлд итгэхээсээ өмнө яг энэ мэтэр мэрэгчлийн хүмүүсийн бас зөвлөгөөс сонсоод түүнээс гадна тийм ээ гарч болох тэг сүрэг үр дагавруудыг тооцож бас хэрэглэхийг бас та бүхэндээ үзэгчтэй бас дахин сануулъя гэж бодож байна. Тэгээд эргээд бас яг үзэгчдийн мэдээллийн хувьд тийм ээ жишээлбэл одоо хамгийн дөрөнд одоо ямар нэг одоо мэдээлэл хайлаа гэж шууд интернет рүү хэвчлэн хамтдаг болсон шүү дээ тийм ээ. Тэгэхээр миний анзаарсан бол Facebook орчинд их одоо эрэлттэй байх шиг байсан. Жишээлбэл таны одоо ажиллаж байгаа хуудсын хувьд бол танилцуулаад байгаа шүү дээ тийм ээ. Ямар нэртэй яаж хайж авалж одоо мэдээлэл авч болох вэ? Манай яг гоо. Манайхад яг нэг эми урмал шид урмал эми урмал гэсэн. Монгол яг гэд нэрсэн гэхээр манай Монголын эми урмал бол үнэхээр ач холбогдолтой. Үнэхээр шид мэдтэй яг үр дүнгийн ингээд олоод яах юм бол эми урмал үнэтэй шидтэй гэж би өөрөө итгэдэг. Тийм болохоор эми урмалаа бол бид нэр зөв зөвхөстэй хэрэглээд арт өмдөө сайн сурчлаад хойш бас энэ залуучуудад ч гэсэн бас зөв ойлголт төрөөсэй гэж үндсэн дээр ер нь эмийн урамлаа бас энэ уламжлалт амгаа ухаанаа бас бид нэр орхитуулж болохгүй энэ эмийн урамлыг ер нь бас ач тусыг сайн мэдж аваад сайн хэрэгж сурж байгаа ашиглаж байгаа гэж хүмүүст уриалах байна. Тэгээд шит урамл гэдээ манай пейж хуудсууд байгаа тэрэн дээр бид нартай бас холбоо бариад эми урмлын зөвлөгөө авч болно. Ямар ямар эми урмал яаж хэрэглэх үү тий. Тэр зөвлөгөө бол баян өгч байгаа. Аа бас эрүүл мэндийн зөвлөгөө бас баян одоо пейж дээр бол бас баян тавьдаг. Тийм болохоор энэ талаас бол манайх бол арт өмн болоод хүмүүст бол харамгүй зөвлөгөө өгнө. За баярлалаа. За үзэгчдээ энэ төрөөд бас манай зочны цаг өндөрлөж байна. Тэгэхээр та бүхэндээ бол Монгол уламжлалт танаа ухаан за тэр дундаа эмийн ургамлын эмчилгээний талаар цуврал мэдээллүүдийг хүргэлээ. Тэгэхээр ирэх 7 өнөخت бас дахин бас олон төрлийн мэдээллүүдийг өргөнээ. Тэгээд маргааш юм бас зочны цагаар иргэн уулзтлаа дүр баяртай үзэгчтэй.